This is my sister. No. Her name is Huslin. Sister гэдэг чинь дүү бас нөгөө их ч гэсэн. This is she's turtle. His name is Ariel and Magneto, Magi. Хүсгэ, байцаа байдар. Ит юм идүүлээ. Мэлхий шүү дээ гэсэн үг шүү дээ. Магтж ийн гэсэн үг. Үсгэ. Нөгөө салаадны навч аваадэр. Оо. Төв хашлагнаас 2.7 фут өндөр. Тэг.
I'm Mongolia kid. I'm Mongolia kid. Ата бит хансын дана